Төв аймагт улаан загалмай хороо байгуулагдсны 50 жилийн ой тохиож байна. Ойн баярыг хурал болж улаан загалмай үйл хэргийг сэтгэл зүрхээрээ дэмждэг олон хүмүүс баярын арга хэмжээнд оролцлоо. Аймгийн улаан загалмай хороо нь 1960 онд 16 өнгөр 200 гаруй гишүүд дэмжигчтэй аймгийн нэгдсэн эмнэлгийг түшиглэн байгуулагдаж 1987 онд аймгийн эрүүл мэндийн газрын харьяанд үйл ажиллагаагаа явуулж байсан. 1988 оноос эрүүл мэндийн газраас тусгаарлан аймгийн улаан загалмай хорооны сургалт арга зүйн төв болж үйл ажиллагааныхаа цар хүрээг өргөдгөн 1996 оноос улаан загалмай хороо нэртэйгээр олон улсын улаан загалмай улаан хавирган сар нийгэмлэгийн үндсэн зарчмын дагуу үйл ажиллагаагаа явуулж өнөө хүртэл хөгжлийн 7 хөтөлбөрийн чиглэлээр хүмүүнлэг энерги нэгүсгэн ажлуудыг орон нутагт хэрэгжүүлсээр байна. Энэ үеэр Монголын улаан загалмай нийгэмлэгийн ерөнхий нарийн бичгийн дарга самдан давж нийт улаан загалмайчдаа баяр хүргэж өгүүллээ. Мөн аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүн Инквалд ирж баяр хүргэсэн юм а. Улаан загалмай байгууллага хил хамгаалах ерөнхий газар орон тооны улаан загалмай хороо ажиллаж бүх хилийн отряд стаудад улаан загалмай байгууллага өөрөө ажиллаж байдаг. Бүх сум үйлдвэр аж ахуйн томоохон газруудад төрийн томоохон байгууллагуудад улаан загалмай орон тооны бус хороо ажиллаж тэн сайн дурын идэвхтнүүд манай идэвхтэн сонголтнууд ажиллаж байдаг. Өнөөдөр Монголын улаан загалмай нийгэмлэг хүүхэд залуучуудын өөрийгөө өдөртгсөний хамгийн том байгууллагыг инээд нэгтгэсэн. Өнөөдөр 70 гаруй мянган татвар төлдөг тийм гишүүнтэй тийм хүүхэд залуучуудтай байгууллага бол зөвхөн улаан загалмай байгууллага байна. Сөрөг улаан загалмайч, залуучуудын улаан загалмайч гэдэг ийм хоёр том бүлэг хүмүүс манай ирээдүйг одоо тодорхойлж байна. За улаан загалмай байгууллага өөрөө бол одоо 100-аад мянган татвар төлөгч гишүүнтэй. Татвар төлөгч гишүүн гэдэг маань жилдээ 600 мянган төгрөг төлж байгаа. Заримд нь том санагдсан, заримд нь бага санагдсан. Болсон бороо руугаа төгөн төрөөрөөгөө дундуур нэг харахад бол энэ жишг болж байгаа гэж юм санагдаж байгаа. Тийм ч учраас 100-аад мянган одоо татвар төлөгч гишүүд манай энэ байгаа болов гэж бодож байгаа. Энэ бол нэрээрээ тэр татварын картны бүснэгтийн дагуу гарийнхаа өсгөл зураад сайн дураараа мөнгө төлөөд явж байгаа гишүүдийн тоо. За манайд өнөөдөр 14-5 мянган улаан загалмай мэрэгсэн сайн дурын идэвхтнүүд байна. Түрүүн би хэллээ дайн байлдаан зөвшөлтмөглөлтөө олныг хамарсан гоцаар дүртэй өчнө. Их хэмжээний байгалийн гамшиг суурил зэрэг ийм онцгой нөхцөл байдалд улаан загалмай байгууллага нь төрдөө нэмэгдүүлэгч болж ажиллах статустай байдаг. Энэ одоо төрдөө нэмэгдүүлэгч болж ажиллах энэ амаргүй ажлыг хийхэд бол улаан загалмай байгууллага 50 цагт хүмүүсээ сургаж үлдэх хэрэгтэй байдаг. Энэ утгаараа бол 14-5 мянган одоо ийм сайн дурын идэвхтэн гэдэг дотор бол жишээлбэл эрүүл мэндийн анхны төсөмжийн сургагч багш ихэд бол улаан загалмай шугамар заавал 72 цаг сургалтанд сууж улаан загалмайн одоо гэрчлэгээ авсан байх ёстой гэдэг ч юм уу. За тэгээ бусад бүх улаан загалмай 10 үндсэн хөтөлбөрөөр ажиллаж байгаа бүх одоо идэвхтнүүд бол ийм хэмжээний сургалтанд сууж гэрчлэгээ авч байж сая одоо улаан загалмай мэрэгсэн идэвхтэн гэдэг ийм одоо ийм гэрчлэгээ авдаг. Энэ ямар учиртай юм гэхээр тэр хүн эргээд сайн дураараа ард түмнийхээ төлөө үйлчлэгээ үзүүлэхдээ мэрэгжлийн алдаа гаргаж болохгүй гэсэн утгатай. Ёс зүйн болоод мэрэгжлийн алдаа гаргаж болохгүй гэсэн. Энэ утгаар бидний хүмүүсийг сургууль нэлгэж байгаа. Төв аймагт улаан загалмай байгууллага үүсч бий болсны 50 жилийн ойд оролцож байгаа. Баяртай байна. За улаан загалмай нийгэмлэгийн талаар сая самдавч дараа зөндөө асуучлаас би нэг олон хэлэхгүй. Ер нь бол үүсэж бий болсон энэ хөдөлгөөн яаж үүсч бий болсон түүхийг үзэхээр ерөөсөө дэлхийд анх удаа дэлхийг хамарсан их том дайн гарч хүн амтан улс орнууд хувь хүн асар ихээр зовж исэн үед хүн бие биендээ тусалдаж бий болсон энэ санаалгаас үүдсэн юм үйлдэл байгуулга юм билээ. Тэгээ өнөөдөр дэлхийн олон улсын байгууллагууд хамгийн хүндтэй хамгийн их том байр суурь эзэлдэг ийм байгууллагуудын нэг болж өргөгдсөн. Энэ үйл ажиллагаанд монголчууд, манай төв аймагчууд тав хүн хувь нэмрээ оруулж бас олон жил болж энэ бид нар ингээд тэмдэглэж явна. Монголд шинэ цагийн Монгол улсад олон улсын хэмжээнд өргөн царгуудад үйл ажиллагаа явуулдаг хамгийн том байгууллагуудын нэг анх бий болсон улаан загалмай байгууллага багч би бодгийн нарийн ширийн судалж үзээгүй. Гэхдээ 30-аад оны сүүлээс бий болсон олон улсын байгууллага гэдэг нь үнэхээр олон жил болж манайдаа олон жил болж байгаа юм том байгууллага. Хүний амьдралын нэг үеийн дотор хүн болгон Монголд
улаан загалмай гэж юу гэдэг, улаан загалмай гэж нийгэмлэг гэж юу гэдэг, юу гэдэг мэддэг. Ийм болтол хэмжээндээ л ажилласан байгууллага гэж бүгдээрээ үнэж дүгнж ирсэн. Энэ үеэр Хүмүүнлэгийн бахархал шилдэг номинацид нэр дэвшигчдэд шагнал гардуулах ёслолын ажиллагаа боллоо. Мөн Хүмүүнлэгийн бахархал шилдэг үүснэгүүдээс шагнасан юм а.